Эй, за. Яс. Ор, ор, яц. Би чи нэг цүнх авсан. Юу цүнх вэ? За, яс. Яс. Яасан бэ? Алга төгч, алга төгч. Алга төгч гэж. За. За. Яасан бэ? Яач вэ? За. Юу гэнэ? Юу болсон? За, гоё яриа. Камер мөр байхгүй зү. Байхгүй, байхгүй, байхгүй. Тийм байхгүй шүү дээ. За. Би чи найз охинтой цүнх авсан. За. Ямар зүг? Хүнд битээлээрэй заяа. За. Янз зүг. Пүү яа. Юу хэдээр авсан? 20. 20. Чүм үү нөө? Чүм яахлаар цүнх авт юм, ха? Чүм яахлаар цүнх авт юм, маа? Хөөе, хөөе. Чи яах гэж байгаа юм? Би чам одоо гэрчлэн заяа, би чам бүр сэвэн заяа, Монголын ард түмэн би гэрчлэн заяа. Чи бичлэг хийгээд байгаа юм уу? Хөө тэг чинь би бичлэг хийж чинь. Өө бүр live хийгээд байгаа юм уу? Би live чинь, би live хийгээ чамаа Монголын ард түмэн гэрчлээ бүр сэвэн би чам бодоо олно, одоо дууссан заяа. Та нар дандаа яхаар ингэж идэгий хөөе. Яасан? Утас бариад бичлэг хийгээрээ утас барьсныхаа зөв гэж бодоод идэм юм аа? Чи ямар орлоготой гэж чи цүнх авт юм, ха? Чүм яахаар хороор цүнх авт юм хөө? Би чам сэвэн заяа. За. Яасан гэж? Яасан гэж? Би гац найз охинтой зүг авч болтгүй юм Чи уу? хаанасаа ийм орлоготой байдаг чи? Орлогоо нотл одоо. Орлогоо нотл. Юу орлого морлого манд нь орлого гэж юу байх вэ? Юу яриад байгаа юм бэ? Аа? Орлого байхгүй шүү дээ. Би ээжээсээ л мөнгө зээлэл авсан шүү дээ. Оо за бүр ээж. Ээжийнхээ орлого нотлдог. За. За одоо орлогоо нотлоо, орлогоо нотл. Ээ, ээжийн орлого морлого гэж юу яриад байгаа юм бэ? Анда чи ямар үүдгүй юм бэ? Ээж маань нэг сардаа нэг 5 600 мянган төгрөг л авдаг шүү дээ. Чи юу яагаад байгаа юм бэ? Чи тий яхаараа 20 саяар цүнх авт юм бэ? Чи хаанаас мөнгөтэй гэж 20 саяар цүнх авт юм? А? Чи одоо хэл чи. Бүгдийг нэг үнэ л. Юу 20 сая? Хүү хэн 20 сая цүнх авсан гэсэн? Чи ямар амар юм бэ? Би 20 сая битгээл 20 сая гэдэг баг тооч мэдэхгүй байх шүү. Юу яриад байгаа юм? Тэгээ тий. Би 20 сая гэж хэлээгүй шүү танд. 20 мянга, 20 мянга, 20 к авсан юм цүнхийг. Би яаж 20 сая цүнх авах вэ дээ? Юу вэ? 20 к авсан юм. Өө ийм үүдгүй найз юм чи. Бойл бол та нар ийм хогийн байхгүй. Стэн нэрээ. За яах вэ? Яах вэ? Хутлаа. Та нар зүгээр юу найзыгаа ч гөрхөр хүмүүс юм байна. Ямар амар хүмүүс вэ ёо. За пранк байсан юм аа. Пранк, пранк.